Hi. Энийг нэг гоё машин. Эмээ бичлэг. Бичлэг бичлэг. За дэлгүүр айсаа явъя. Бичлэг хийж байгаа гэдэг. Анхныхаа машин Vlog эмээ vlog vlog. Машин гэдэг. За өнөөдөр ингээд Австрали дахь эхний vlog. Өнөөдөр бид дэлгүү хэсэг гэж явж байна. Гэхдээ vlog хийхээс бичих юм болтохгүй маа. Гэхдээ бичих юм. Ярих юм болтохгүй маа. Тэгээд энэ болохоор ийм Ээж нь хэд шигээгүй ш. Тэгээ нэг өөр нэг иймэрхүү. Ана энэ ч ямар нэгэн газар лээ. Westfield гэдэг нэртэй газар байсан. Аа. А энд нэр нөө. Ээж байна. Хоёр эмээ. За үүдээ аваад нэг иймэрхүү. Тэгээ энэ одоо амар том худалдааны төв. Энэ Шангрила шиг л бүх юм янз бүрийн юмнууд байдаг газар юм бэлээ. Амралтын өдөр бол айгүй олон хүнтэй. Өнөөдөр нэгд өдөр болохоор жоохон бага байх шүү. Нэг мэдгүй үйлчилгээ бүтээгдэхүүн бараа бүх юм л байдаг. Бүх юм л байдаг газар юм. Одоо миний мэдгүй анх удаа авч байгаа брэндүүд амар их байна. Calvin Klein-ы дотор өмсөж нэг дөө үзэх бах та. Тэгтээ мэдгүй зүгээр л Calvin Klein болохоор л амар гоё санагддаг болохоос зүгээр л энэ ямар ч дотор юм шиг яхтай. Жоо явж байгаа гэсэн. Яа заяа. Энэ болохоор энэ л. Хөгшөөж хөгшөөсөн байна. Сууж муухай. Өвдөгний өвдөгөө татахгүй л байна. Энэ нөгөө авах гэдэг юм. Тийм ээ. Тийм. Нэг Одоо. дөнгөж тийм ээ нөгөө. Одоо хайш өгнөлээ. Одоо Uniqlo гэсэн байна. За бид ингээд хүнсний дэлгүүр. Хүнсний дэлгүүрт бид янз бүрийн юм байна. Энэ одоо юу chicken tender, burger chicken. Йоо, энэ бүр мангар том Toblerone гэдэг мэт 30 янд авсан юм. Самар мамар. Энд ингээд chips, Pringles байна. О, Pringles юм байдаг шүү дээ. Чипснууд. Popcorn. Уух юм байна. Ингээд чипс ингээд уух юм. Сүү. Ah. Energy drinks and cola. Гэхдээ энэ Schweppes ямар олон төрөл байт юм бэ? Энэ миний таваас биш те. Үгүй ах шиг байна. Fanta. Нэг аав чи авсан баацтай кола. Ийм олон баруун хоёр. Энд болж ийлээ. Тэ цаана сүүнүүд байна. Сүү бол янз бүр бэ. Над чиг лактоз интолерант хүн бол маш олон сүү.